За сайн байцгаана уу? Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. За удаан уулзаагүй бичлэгээрээ уулзч байгаа та төлийн таатай байна. А энэ удаад Япон улсын Токио хотоос биш, Улаанбаатар хотоосоо та бүхэнтэй мэдчилж байгаа та төлийн таатай байна. За Япон улс дахь гадаад иргэдийн ажил эрхлэгчдийн холбоо маань Монгол улсад албан ёсны төлөөлөгчийн газраа нээснийг мэдэгдэхэд төлийн таатай байна. За 7 хоног болгон ээлжид бичлэг маань та бүхэнд хүрэхээс гадна өдөрт 60-аас 70 компанийн ажлын саналыг та бүхэндээ танилцуулахаар болсон байгаа. Энэхүү ажлын санал дээр өөрийгөө сонирхолтой байвал та Монгол улсаасаа Япон улсад мэргэжлээрээ онлайн ярилцлаганд одоо өөрийгөө бэлдээд тэнцээд ажлын санал аваад визний одоо үйлчлэх авах боломжтойгаа. Тэгээд анхныхаа бичлэгийг энд хүрээд өндөрлөе. Маш товчхон байлаа. За үргэлжлүүлээд тогтмол одоо бичлэгүүд маань ороод явах байхаа гэж бодож байна. Тэгээд цаг зав гаргаж үзсэн та бүхэнд баярлалаа. Амжилт.